Гигийн хата салууны хамт олон найрсаг үйлчилгээ 5 тухтай орчиндөө эрхэм бүсгүйчүүдтэй Америкийн алдарт Холливуудын өдөр тутмын хэрэглээ болсон Luminesc Ageless Jones брендийн бүтээгдэхүүнээр үйлчилж байна. Энэхүү бүтээгдэхүүн нь залуу хүний эсээс гаргаж авсан бүтээгдэхүүн бөгөөд арьсны гүнд эсийн түвшинд үйлчилж 2-3 минутанд арьсны сулрал үрчлээг 80% бууруулан 8-10 насар залуужуулдгаараа онцлог юм. Би та бүхэндээ өнөөдөр манай салуунд хэрэглэж байгаа Америкийн одуудын хэрэглэдэг Luminesc брендийн бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байгаадаа таатай байна. Гигийн хатад эмчилгээ гоо сайхны салуунд нь хамгийн сүүлийн үеийн технологиор хийгдсэн арьс татах үйлчилгээтэй, арьсны эд эсийг шинчилэн сэргээх үйлчилгээтэй, маш богино хугацаанд үрчлээг татах үйлчилгээтэй ийм брэнд бүтээгдэхүүнийг ашиглаж байна. Энэ нь болохоор 5 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Арьс арчилгааны цэвэрлэгч хөөс, өдрийн тос, шүнийн тос, массажны тос гэсэн ийм 5 төрлийн бүтээгдэхүүнийг бид үйлчилгээндээ хэрэглэж байна. 2-3 минутанд үрчлээ тэнийч нэхэд та бүхэн итгэж байна уу? Тэгвэл одоо бид Америкийн нэгдсэн улсын энэ Ageless гэдэг бүтээгдэхүүнийг та бүхний өмнө танилцуулж байна. Манай салон нь Америкийн оддын супер гангараа Off-Ages шүд цайруулах үйлчилгээ болон арьс татах, үрчлээг тэнийлгэх, арьс сүргэх үйлчилгээг чанарын өндөр түвшинд хийж байна. Манай хаяг циркээс улсын хөтөлгөөр орох замд Дели Дарбар эстраны 4 давхарт 4 тод харилцах утасны дугаар 9191 9842.